Сайн байна уу, Чамин төлний үйлдвэр та бүхэн 3-41 болон 42 гэдэг загварын төлөө танилцуулахад таатай байна. За, тус толины тухай тэгээд гэх юм бол мэдээч ийм хамбан материалтай. За, тэгээд энэ хэсэгтээ тоочтой. За, гурван өнгийн гэрлээр асдаг. За, мэдээч нэг гэрэл амраагч буюу гэрэл нь ихсэж болон багасах яг ийм горимтой ийм цагаан загварын толь маань дээр бэлэн ирсэн байгаа. За, толио сайхан танилцуулъя гэх юм бол хэмжээний тухай 180-ыг харьцан 80 хэмжээтэй. За, яг ийм ягаан өнгөтэй болон цагаан өнгөтэй гэсэн хоёр сонголт байгаа. За, яг ийм нэмэлт одоо юу гэдэг юм бэ, давхар хүрээтэй. За, яг энэ хэсэг нөгөө хамбан материалтай учраас нөгөө арч цээвэрлэхэд нөгөө маш хялбар ийм сайхан загварын толь байна. Тэгээ өөр дээрээ тоочтой. За, толины тухайд гэх юм бол ямар ч нөлөө байхгүй. Тарган хүн бол тарган харагдуулна. А гэхдээ тус загварын толь маань хойд талаасаа харах юм бол хөл амар хойд талдаа нөгөө түшлэгтэй. За, мэдээж нөгөө нөлөө тохируулагчтай нөгөө тарган туранхайгаа та бүхэн тохируулаарай. За, энэ чинь тийм бол ханандаа хөлгөх бас нэмэлтээр боломжтой. За, хойд талын хэсэг нь гэх юм бол ийм хар хэсэг хар өнгөтэй. За, нэг энэ хар өнгө нь бас нэг юм жоохон даавуун дуу юм байна. За, нэг ийм сайхан загварын толь манай дээр бэлэн худалдаалагдаж байгаа шүү. Баярлалаа.